За, сайн байцгаана уу, guys. Энэ удаагийн бичлэгээр хэдүүлээ Roblox тоглох болно. Яг ер нь Roblox нэг компьютер дээр бол тоглоод байдаггүй ч гэсэн ерөнхийдөө бол тоглох хаяа тоглох бол дуртай. Тэгээд Roblox-ийн одоо тренд болж байгаа одоо хөгжиж байгаа тоглоом гэвэл мэдээж тэд дунд нь Forge гэдэг энэ тоглоом байгаа. Тэгээ одоо шинэ гарсан бета мөртлөө аймар гоё тоглоом. Би ч гэсэн ер нь дуртай. Тэгээд сүүлийн үед би жоохон Forge тоглоогүй. Тэгээд анх private server гарахынх нь маргааш нь ер нь private server авч ирсэн. Тэгээд тийм, тэгээд баг private server авчаад нэг тоглоогүй дээ. За, тэгээд өнөөдөр АК хөгжүүлье гэх юм уу? За, ер нь АК хөгжүүлье гэдэг нэртэй юм явах гэж байгаа. За, тэгээд guys, ер нь мэдж байгаа шүү дээ, тий. Одоо The Forge гэдэг тоглоом байгаа. Тэгээд өнөөдөр юу явах та, нилээн л cut их явах байх та, guys. Яг та хэдэд бол амар л та. Та хэдэд бол яг би нэг ер нь сайн биш ээ. Тэгээд equipments гэвэл яг Arcane Pickaxe байна. Cuprid, энэ armor бүр хог заяа. Тэгээд энэ чи юу лээ? Энэ юу лээ? Чиний юу юм бэ? Оо гэж. Би чи яаж бүл? Аа? За, guys. Аа, за. Ингээл гүйлгэж юм шүү дээ. Аа, яаж гүйлгэж үү? За. Аа, за. Чи нэг. За, тэгээд энэ чи Аа ёрын тачи гэж сэлэм байгаа шүү дээ. Миний одоогийн барьж байгаа сэлэм. За, тэгээд өөр ч үзүүлэх юм байхгүй дээ. Тэгээд индекс яах. Индексүүдээс авч. Тэгээд хэдүүлэнгийн энэ гол материалууд бол энэ дээр байна. Тэгээд ер нь бол Demon Knight Dark Knight гэдэг хэрэгтэй. Тэгээд Light Eye, Magmite. Ер нь энэ дөрөв хэрэгтэй байна да. Ялангуяа Light Eye, Dark Eye, Demon Knight. Энэ гурав бол хамгийн хэрэгтэй байна. Тэгээ Magmite бол байвал бол авчна. За, тэгээд миний race үүд гэх юм бол энэ чи яаж ингэх юм бэ? Үе, яаж хараа. Байж байгаарай, guys. Oh guys, би тэгээ жоохон тэнэг юм аа. Энэ доор нь юм байсан байна. За, тэгээд race гэх юм бол Human, Dwarf тэгээд Demon гурав байгаа. Тэгээд би Dwarf-а илүү Angel унахаас солино гэж бодож байгаа. Тэгээд Goblin, Angel, Demon. Ер нь тэгээд энэ гурвыг л бэлдээсэн байхад ер нь л болоод өө. Тэгээ нэг шинэ код гарсан гэсэн, би тэгээ харах хийж амжаагүй байгаа. За, тэгээд дөнгөж хэлсэн шиг яг та хэдэд бол амар л ахalаа л та. Оо, Сташа нэрээ. Би энэ Obsidian бол нэг байлгаад ах нэг хэрэггүй, гэхдээ ер нь бол надад бол болоод 909. Тэгээ ер нь би ер нь юу байлгаад байхад ер нь гайгүй болчих юм дөө. Dwarf болохоор нэг өнхөж унаад байгаа юм шиг надад санагдаад идэв. За, тэгээд одоо. Би нь бол нэлээд сайн зэвсэг хийнэ л гэж бодож байна. Тэгээ armor гэдэг их чинь жоохон ачаа шаарддаг штэ. Тэгээд leggings надад байхгүй байгаа. Weapon зэвсгээ л хиймээр байна даа. Сайн зэвсэг хийж аваад тэгээ миний эрүүн мөн зэвсэг дээр бол хог байгаа уу? Зэвсэг угаасаа нэх сайж. За. Эхлэн энэ яах вэ? Хойшлох юм. Тэгээд энийг ер нь мэдэхгүй хүмүүс байхгүй байх та. Яг гадлах ёстой л та, гэхдээ нэг юм бичээ. Мэдэхгүй хүмүүс байвал ингээд талд нь үлгэж байгаад ороод ингээд харагддаг шүү. За, харагдаад эхэлдэг шүү. За. Тэгээд cut. Oh my god, guys. <laughs> Эхний орлохоороо Game Night авчлаа. Яах гэдэг юм бэ? Guys, эхний орлохоор Game Night авчлаа. Вау. <laughs> Demon Knight бол ер нь хэрэгтэй ор. Аа, тийм. Гэхдээ Dark Knight ер нь бол илүү байвал бас сайн байна. Аа, тэгээ Dark Knight чинь тэгээ ер нь зэвсэг гэхээс илүү armor гэх нэлээд сайн санагддаг надад. За. За, тэгээд гайгүй гайгүй юм болчоод за guys. Йоо, за guys. Йоо, нэг ч удаа AFK-лсангүй. Угаасаа Forge дээр нэг AFK-лаад байдаг бол биш. Би тэгээд ерөнхийдөө бол би ер нь Аа бол нэг дуртай бол биш ээ. Миний сэлмийн юу ч гэсэн. Demon Knight юу яа чи гэж утсан чинь сүүлдээ бүр Volcanic Rock-ууд бүгд дуусаад дахиж гаргаж ирэх чинь гарч ирдэггүй. Тэгээд за энэ дураараа хийгээд үзье дөө гэж бодоод би чинь уус нэг нэг аймар grind-сангүй. Дараа нь Dark Knight ч олж чадсангүй. Dark Knight ер нь олдох юм бол би юу яана. Тэгээд одоо энэ дээр хэрэг нэлээн сайн зэвсэг уначих юм бол дараа нь armor хийнэ. Тэгээд тэгэл одоо Forge ер нь level мэвэл гайгүй болох бол үзэн дээ. За. За, үзэн дээ. За, катана ингээд бол катана байх шүү. А, тачи байх шүү тий. Катана тачи байх шүү. Оо. Үу. Би яач вэ? Үу, яагаад болохгүй байна? Йоо. Яг одоогийн минийхээс цуг болчлоо. Хараа. Эш. Great. Fuck. Би яагаад Dwarf өмсдөг вэ? Ааш, тачи. Миний одоогоос өмнө те. Миний одоогийнх чи юу лээ? 75. За, яаж нэг инхаас тэгээд үзье л. Над инхаас материал байгаа юм болоо. Э? Надад юу нөөхгүй юм болоо? Аа, би бүр үнэн тэнэг болчихжээ. Зугаас энэ нэг гоё болсонгүй. Dwarf хийж байгаа дээрээс нь би юун дээр алдчих. За, энэ бол өнөөдөр W бичлэг бол болсонгүй guys. За, тэгээд би дараа нь чадвал тэ нөгөө нэг бичлэгэд үзэж байгаа тэ Dark Ride эдрээр сэлэм хийх гэж үзнэ. Тэгээд тийм л байна да. Тэгээд index гэдэг нэг юм гарч ирээд байна. Forge Dark Knight helmet байна. За, тэгэл болоо. За, тэгээд ер нь Forge ер нь Roblox болно гэвэл Forge-ийнхоо юу бол нэлээн явуулна. За, тэгээд. Yeah. За, тэгээд өнөөдөр W бичлэг болсонгүй. Тэгээд чи одоо хэрэггүй юмаа зараад тэгээд дуусгая та. Аль болох ер нь volcanic ore-ууд л яачих гэж бодлоо. Volcanic ore-ууд л ухчихъя гэж бол бодлоо. Тэгээд нэг их юм бол гарч ирсэнгүй. Аа, надад аа, small essence байхгүй юм биш үү? Би small-ыг нь дараа нь grind-лах юм уу ер нь. Тэгээд ore-уудаа нэлээд сайн цуглуулаад тэгээд essence-үүдээ нэлээд гайгүй болгоод тэгээд ер нь болгоё доо, guys. Тэгээд эндээс салж байгаад ruin-үүдээс энэ rune ээ жоохон цуглуулахыг бодно. Өө, үгүй, би юу хийч вэ? За, тийм, тэгэл тийм байна да. Өнөөдрийн бичлэгээр нь нээх ер нь бол гоё бичлэг бол болсонгүй. Гэхдээ ер нь бол Forge-ийн тэгээ тоглох танилцуулга маягийн болчих шиг боллоо гэж бол бодож байна. Тэгээд үүнээс цааш бол энэ бол Roblox орохоор бол Forge нэлээд тоглоно. Forge явуулна тэгээд. Яа. Аа, тэгээд тийм. Тэгээд одоо бичлэгээ дуусгаад кодоо хийгээд human дээрээ дараад, тэгээд бас нэмээд юун дээрээ armor-ынхаа материалуудыг чадвал цуглуулаа. Энэ минь 87 гэдэг. Би энэ дээр бүр нэг ч rune ч хийгээгүй. Arcane Pickaxe-ийнхаа зөвхөн luck л хийгээд 47. Тэгээд би дээр найзаас асууж, найз маань бас юу нөгөө нэг mine speed, үгүй, mine power гэдгийг нэмээрэй гэсэн. Тэгээд би бас дээрээс нь чи юу авсан лээ? Detected play luck boost авсан байгаа. Luck boost одоо удахгүй энийг дүүрэх юм бол нэмэх 24 байгаа. Би нэг Forge бол тоглоогүй. Дээрээс энийг авбал авна. Тэгээд хөгжүүлчихэд гэвэл одоо демод байгаа юм чи critical chance boost гэдэг энэ байж болно те. Монголд attack speed boost ч юм уу юм байж болж байна. Yeah. За, тэгээд өнөөдрийн бичлэг бол нэг та хэд бол таалагдсан бичлэг бол болоогүй байхаа да. За, тэгээд дараагийн бичлэг хүртлээ түр зүр, bye guys. Тэгээд таалагдсан бол like болон subscribe дараагаарай. Yeah. Тэгээд 100-ийн сэлэмтэйгээ үлдлээ дээ. За, тэгээд материалаа нэлээд цуглуулахыг бодно. За, тэгээд дараагийн бичлэг хүртэл түр, bye guys.